нүддээр зориулаад конденсаторын холболтуудыг хэлж өгөө. За, конденсаторын энерги гэдгийг өмнө үздсэн байгаа. Конденсатор дээр цэнэг хуримтлагддаг учраас цахилгаан орон үүсдэг. Цахилгаан орон үүсэж байгаа учраас түүнд цахилгаан орны энерги үүснэ. За, энергиг олох давал Q квадратыг хавах нь 2C тэнцүү эсвэл C бүрчгэн U-ийн квадратыг хавах нь 2 эсвэл Q уг хавах нь 2 гэмээр тодорхойлж болдог. За, энэ бол конденсатор дээр хуримтлагдж байгаа энерги юм шүү. За, ер нь конденсаторын цэнгийг олохдоо бол цахилгаан багтаамжийг хүчтэйэр нь үржүүлнэ. Ямар хүчтэй боловж вэ гэдгээр нь үржүүлнэ. За, эдгээр тамиг ашиглаад хэдүүлээ конденсаторын холболтуудыг тайлбарлаж байна. Конденсаторыг хоёр янзаар холбогддог. Цуваа холболт, эхний зураг дээр цуваа холболт байна. Гурван конденсаторыг цуваа холболт. Дараагийн зураг дээр гурван конденсаторыг зэрэгцээ холболт. За, ямар холболтыг цуваа гэж янь вэ гэхээр зургаас. За, энд хүчтэй үүсгэгч байна. За, энэ үүсгэгчээр цэнэг гүдэг, Q цэнэг гүгээд энэ дээр нэмэх төлөлдөө олгосон энд нэмэх, энд хасах, энд нэмэх, энд хасах, энд нэмэх, энд хасах. Өөрөөр хэлэх юм бол конденсаторуудын эсрэг төлөвүүдийн холбоосон холболтыг цуваа холболт гэдэг. За, доод зураг дээр шилжий. Энд хүчтэй үүсгэгч байна. Эндээс цэнэг урсаад конденсатор тус өрлөө цэнгүүд орж байна. Тус өрлөө цэнгүүд орно. Эхнийх дээр Q1, дараагийнх дээр Q2, дараагийнх дээр Q3 цэнэг орж байна. Ухаандаа энэ нэмэх төлөвтэй алгасан энэ ялц нэмэх, нэмэх, нэмэх. Нөгөө тал нь хасах, хасах, хасах. Тэгэхээр эндээс юу харагдаж байна? Ижил төлөвөд аарм хорвсон холболтыг зэрэгцээ холболт гинэ. За, дээр эсрэг төлөвөөр холбосон холболтыг цуваа холболт. За, цуваа холболтын үеийн хэн үед юу харагдаж байна гэхээр мэдээж энэ гурван конденсатор гуруулангаар нь Q цэнэг орсон. Тэгэхээр Q1, Q2, Q3 гэхгүйгээр бүх цэнгүү бичлэгэн байх гэсэн үг. За, Q1 нь Q2 тагаа тэнцүү, Q3 тагаа тэнцүү өгөөд үүнийг Q ерөнхий цэнэг бүх цэнгийн дижлэгэн байна. Цуваа холболтын үед цэнэг ижлэгэн байна. Харин цуваа холболтын үед хүчтэл нь яг гадаас гэсэн хүчтэл энэ гурван конденсатор дээр хуваарлагдана. За, хүчтэл яаж хуваарлагдах вэ гэхээр уу нэг хүчтэл хуваарлагдсан хүчтлийг олохдаа энэ тамиа ясаараа Q хуваах нь C гэсэн тамиа тодорхойлно. За, хоёр дахь конденсатор дээр очиж байгаа хүчтэл нь Q хуваах нь C2 гэж олно. Яагаад Q гүгэ вэ? Цэнгүүд нь адилхан учраас. Гурав дахь конденсатор дээр омж байгаа хүчтэл нь Q хуваах нь C3 гэсэн тамиагаар тодорхойлно. За, энэ цуваа хололт үеийн ерөнхий эсвэргүүцлийг олох, ерөнхий багтаамжийг олох тавал нэгийг хуваах нь C ерөнхий тэнцүү, нэгийг хуваах нь C1 дээр нэмэх нь, нэгийг хуваах нь C2 нэмэх нь, нэгийг хуваах нь C3. Эсвэргүүцлийн зэрэгцээ хололттой адилхан тоноогоор тодорхойлогдож байна. За, ухаандаа ерөнхий багтаамж орвон багтаамж тус өрийн орвогийн нийлбэртэйгээ тэнцүү байна гэсэн үг. За, ийм гурван тоноогоор тодорхойлогдож. За, зэрэгцээ олголтон дээр. Зэрэгцээ олголтон дээр цэнгүүд нь хуваа гэж байгаа учраас гаднаас орсон цэнэг бол Q1 дээр нэмэх нь Q2, нэмэх нь Q3 болж энэ салж байна. Энэ гурвын нийлүүр нь энтэйгээ тэнцүү байна гэсэн үг. За, гаднаас хүчтэй уу хүчлөөхөд зэрэгцээ олголтын 4-9 орвол зэрэгцээ олголтсон бүх конденсаторуудад ижилхэн хүчтэй очдөг учраас уурын тэнцүү 2 тэнцүү гурав боيو гадны хүчлэлтэйгээ тэнцүү байна. За, энэ үед ерөнхий багтаамжийг олохдоо бол харин багтаам тус өрийн хооронд нь яг нэмнэ. Эсвэргүүцлийг цуваа олтод шууд нэмдэг. Тэрнтэй их төстэй байна. Конденсаторыг зэрэгцээ олохдоо ерөнхий багтаамжийг олохдоо багтаам тус өрийг нэмнэ. За,